байгаа шүү дээ. Чи ямар сони юм бэ? Гү чи цаана чи хэн байгаа юм бэ? Хэн байгаа? Хм? Юу ч юм бэ? Хоёр цаг хүлээтэй. Тэглээ яа би уурлах яа тий. Юунд уурлаа? Болох юм болохоороо болдго юм шүү дээ. Хөө. Өнөөдөр ямар нэгэн баяр болж байгаа юм уу? Эхнэр битэрийн хормын ой өдөр л доо. Тэгээ та энд юу хийж байгаа? Эхнэр дээр очиж. Битэр уулзалгүй уулзъя. Чи харин яагаад бухимдаад байгаа юм? Үгүй яах вэ? 2 хоногийн дараа миний хурим болохгүй бол. Хөө ерөө. Тэгээд чи ингэ хийж юу? Өнөөдөр хурмын палаж аавна гэж тохирсон юм л та. Тэгсэн чинь манай хүн ирдэггүй. Тэр хурмын палаж нь өмссөн ч ялаа байсан ч ялаа. Чи хормын палаж өмсөн. Сайн байна уу та? Өнөө палаж энэ охинд өмсгөдөхтөө. Оо за, та тийш орно уу? Тийш. Ор ор. Энэ ах дандаа ирж плаж үзтээ. Охиндоо өмсүүлэх гээл үзчихсэн юм байна л да. За ямар вэ? Ястай сайхан байна. Нэрэ. Та дандаа яагаад энд ирж палаж үздэг байсан юм? Хайртай хүндээ өмсөх чадаагүй маа. Одоо ч гэсэн өмсүүлж болно шүү дээ. Би тэрнийг энэ палаажтай байхыг харахыг ямагт хүсдэг байсан. Одоо миний сэтгэл ханчглаа. Хөтөн биш үү? Аха. Та надад тусалсан юм чинь би таныг дайлах үү? Тэр мөн нэг сайн хүн байсан юм аа. Аймгийн эмнэлэгт их хөрхэн эмчээдэг байсан. Гэтэл өөрөө Та байхгүй нэг одоо хүртэл хайрласаар байна гэж үү? Тэр надтай хамт байгаа. Энэ хорвоо дэлхий хайраар дүүрэн. Гэтэл танд хайр байхгүй шүү дээ. Харин тэр хайр чинь чамд байдаг юм болоо да. плажийг чамд авахгүй чадсангүй. Тэгээд авчхаад та нүрж өгөө мэддэг. Баярлалаа. Би таныг энэ дэр ингэж мэдээд байсан юм аа. Би ч гэсэн. Чамаг бас энэ дэрнэ гэж мэдээд байсан юм аа.